M+ төлөвлөж байна. Чөтгөрийн бясалгал. Зохиогч Чадраавалын Ганжавхлан. Номыг уншсан Баццгийн Пүрэв Давг. Энэхүү түүх Улаанбаатар хотын энх тайвны гүрний урдхан талд байдаг нэгэн Эмо кофе шопын булангаас эхлэлтэй. Утгагүйн бодод суусаар аяхта кофе хөрчгөж, Улаанбаатар хотод намрын адаг сар ирсэндээ ч тэрв цаанаал нэг зэврэн нар шарах хэрнээ хавирга нэвч шуурна. Харамлаж уудаг аяг халуун кофе л тэр өдрийн жаргал байдаг үйлээ. Гэтэл тэр маань хөрж орхиж, удаан бодсны эцэст энэ номыг бичиг гэж шийдэв. Уг холбох амархан, харин бодож хэдэн жил эмурч алхна гэдэг л түлээ царайлсан хүнд ажил юм. Гаргаж хаяад цааш алхахгүй бол дааж дэвлэгчгүй нь тэр хүнд бодлоодыг. Яаж ийм хитрхи хүнд үхэл ханхлуулсан сэдвийг хүмүүст ойртуулж бичих вэ гэж их шанллаа. Тэгээд ер нь амьдралтайгаа холбохоос аргагүй төрсөн юм. Тэгэхээр энэ номонд би өөрөө их гарна. Гэхдээ гол дүр биш. Гол дүр нь чөтгөр. Тэгэхэр бас бичвэч мэднэ. Шоронгоос шархат. Лантун дохио төрийн бус байгуулагдсан эхний 1-2 жил юу болоод байгааг өөрөө ч бүрэн ойлгох сөхөөгүй. Цоо шин ертөнц, цочрол, мэдээлэл, ачаалал дунд ёстойл залуу насны агаараа өдөр шөнөгүй явж байв. Өнөөдөр сошиал ертөнц маш идэвхжиж, хүмүүсч, хүний эрх, хүчирхийллийн талаар хаасайгүй ярьдаг болжээ. Харин тэр үед биднийг олон нийтэд дэмжиж хүлэн зөвшөөрөх нь барагтай, учраа мэдэхгүй хитэн жаалал гэж олонний нүдэнд харагддаг байв. Эсвэл эдний цаана хэн ямар далд санаа, улс төр байна гэж хардна. Ярьж хэлдэг зүйл нь хүний наймаа, хүчирхийлэл, хандаж харилцаж байгаа хүмүүс нь тэр бүхний цөлөөс болсон хүүхдүүдэх хөөрхийчүүд. Бид мэдэгдэхгүй ч сэтгэл зүрх багвагаар урагдаад л нураад яваад байсан юм билээ одоо бодоход. Хүүхэд хазуулсан, заазурдуулсан гэх анхны хэрэгүүдийн үед өөрөө л анзаарахгүй болохоос шүн гэнэтэй нойр хүлжиж, элдвийн бодсоор үүр цайлагдагч маргааш нь өндийж босоод гүжил явдаг байж. Гэвч тэр бүрийд сэтгэл гэдэг эрэхтэн гэмтэд эхэлчихсэн байжээ. Дөнгөж 20 гарч яваа залуу хүн тэрийг анзаарахгүй, зөв гэж бодож нэгэнтэд зорьсон зүйлийнхээ араас л бие хайхрахгүй зүтгэдэг юм билээ. Энгсэр бараг 2 жил өдөр шөнөгүй гүйсэн байв. 2014 оны намар, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар Шоронгийн бодит амьдралыг харуулсан 50 цуврал баримтат нэвтрүүлэг хийх болоод намайг хөтлөгчөөр ажиллаач гэв. Суллагдж гарсан хүмүүсийн 70% нь нийгмийн сөрөг сэтгэхүүг дааж дийлэхгүйгээс нэг үгээр хэлвэл бусдад Шоронгийн хулгайч гэж ад үзэгдэж явсаар дахин гэмтрэг хийгээд эргэж ирдэг тухай. Тийм учраас нийгмийн энэ сэтгэхүүг өөрчлөх зорилготой тусгай төсөл байлаа. Эргэлзэж танигэлцэнчгүй шууд л зөвшөөрч ялтан хувцсын хүртэл өмсөөд орж явчихв. Жирийн дэглэмтэй 20 ханг, хүүхдийн 20, эмэгтэйчүүдийн 20-оор өдөр алгасахгүй явж зураг авалт, ярилцлага хийж, ажил эрчимтэй үргэлжилж байлаа. Гэтэл 23 дахь дугаарыг хөтөлж дуусмагцаа Шоронгоос шууд Шархадны эмнэлэгт хүргэгдэв. Хүн төрлөختн өөр хоорондоо зохицож амьдрахын тулд төр улс нийгэм гэдэг зүйлийг бүтээж, сайн муу зөв буруу гэдэг ойлголтыг үүсгэн, үнийг хууль журмаар зохицуулж иржээ. Бусдын эрхийг зөрчиж буруу зүйл хийсэн хүмүүс шорон төрөгдөж гэмээ үрнэ. Миний хувьд ялзарсан нийгмийн учир шалтгаан уг үндсийг ухах хүсэлтэд энэ ажил руу орсон. Нэвтрүүлэг хийхэд тэмч хэцүү байгаагүй. Өгсөн чиглэлээс нь айхтар халилгүй асуулт тавьж, хариултыг аваад явхад болдог. Тэртээ тэргүй захиалагчийн томилсон цэрэг хувцастай хүн эвлүүлгийн өрөөнд найруулагчийн хажуу зогсоод, аль яриаг оруулах, алийг оруулахгүйг зааж танаад сууж байдаг үйлээ. Харин миний үнэн голоосоо ойлгохыг хүссэн зүйл бол, энэ хүмүүс яагаад тийм амар харгас хэрэг үлддэг юм бол? Арихтар сууж хүнтэй муудалцаад цохиж зодоод бүр нэг нэгнийхээ амийг хөнөөгөөд шоронд орчихсан байсан ч тэр бол тийм цочмоор шин зүйл хараахан биш. Адгууслаг амтны үйлдэл юм. Гэтэл алгын чинээ хүүхдийг хүчндэх, түүнийг бүр гаж бусаар үйлдэх, бусдад учирч буй тэр их өө гашуугүй таашаал цэнгэл болгох,
мөнгөн чунсандаа хүнхүнээ хулгайлж, эд бараа мэт худалдах, цэцэг цэвэрүүшиг үрсийг галын хайчаар түлж шарах, зодож хүлгарын хуглах. Эрүүл ба сохтуу, бурхан ба чөтгэрийн ухааныг яаж шавхаж бодоод, тийм харгас араншин хүнээс яаж гардаг. Ямар амьдрал туулсан болохоро тийм цэвдэг уулж, тийм хэрцгий хэрэг үйлцнийг ял зэмээ аваад улсаар тэжээлхэн шорондог эцээлж хэвтээ хүмүүсээс асуумаар санагдсан юм. Асуух гэж улаарсныхан төлөө, хүмүүний хүмүүн бусд яролгүй чанасныхан төлөөсөнд эрүүл мэнд сэтгэл санаа минь өвчилжээ. Анхандаа үй үйхэн үзэгдэх төдий байсан нойргүйдэл шүрмэс таталт гэх мэт элдв шинж тэмдгүүд улам улмаар тодорч тогтмолжих болов. Одоо тэр нэвтрүүлгийн бичлгүүдийг эргээд үзэхэд сүүлийн дугаарууд руу бүр өрөөл татанхаа үншиг болчихсан харагддаг юм. Ямар ч мэрэгжлийн зөвлөгөө, сэтгэл зүйн хамгаалалт, туршлага, бэлтгэлгүйгээр тийм хар бараан, муу муухан үр урхаруу бүх зүрх сэтгэлээрээ орно гэдэг зүгээр л зүрхээ галд бариад шорлог шиг эргүүлж байгаагаас өөрцгүй байсан юм билээ. Аимшигтай харгас хэрэг үйлцсэн хүмүүсийн өөдөөс хард суугаад, ямар ч камер хяналтгүй өдөржин олон цагаар ярилцсны дараа, тэр хүн босоод явхад би лантуудуулсан мэт сандлаасаа газар ундаг байжүүлээ. Махан биеэр биш, сэтгэл зүрхээр нь хүнийг нам цохиж болдгийг тэгж мэдсэн. Багтаж ядсан үзэн ядалтай барьж торгооч тэгж удаан сонсно. Тэр бүх хар энергийг шууд өөртөө нэвчүүлнэ гэдэг амар ажил үнэхээр биш. Түүний цаана шалтгаан байгааг хүлээн зөвшөөрөх, тэм үгийн дунд таршилна гэдэг бол там юм. Тэд хүн бүхний үзэн яддаг араатнууд, бяцхан үрсийгч хүчрхийлдэг араатан. Гэхдээ тэднийг анхааралтай сонсвол шугам огтлолцох нэг зүйл бий. Тэр бол тэдний багнаас. Тэдний багнаас бүр долоондор өнгөрчээ. Үнэн энэ хорвоод ихэс унахт нь ээжийн дулаан ингэр цагаан сүү биш, зүгээр л хогийн савнд хаягдах хувь тавилан тосож. Хаяад явж байгаа ихэн сэтгэл ямар зовлонг туулж, хэрхэн тэр төлд хүрснийг таашгүйч, дөнгөж мэндэлсэн нялзраа амтанд даанч ахадсан хүйтэн хорвоо түүнийг тосож авч. Хүн болсон цагаас эхлээд шоронд хүртлэх амьдралынхан цаг мөч бүр бусдад адлагдаж доромжлуулж, зодуулж, гуйлга, өлсөглөн, тараншаа гээд бүгдийг туулж. Тэгсэн ч шантралгүй гэрл рүү тэмүүлж өндийх гэсэн бяцхан оролдлого бүртээ дэвсүүлж байж. Хүн байх нэгч боломжийг энэ нэгэн түүнд олгосонгүй. Харин араатан байх нь илүү амар байж. Энэ бүхний дараа бүхнийг үзэн ядаж, өшөрхөж, хүн биш хүнцэл болж, хараал эдсэн энэ хорвоогийн зовлонг мартагнуулж болох бүх мансууралд донтон амьдралд чингүйдэж, үнэн хэрэгтэй үхлийг ирэх болжээ. Нэг удаа хүчирхийллийн эсрэг үндэсний төвийн захирал инх жаргал эгч надад ингэж хэлж үлээ. Чи нэг зүйлийг анзаарч байна уу? Энэ аимшигтай гэмт хэрэгтнүүд нийгмийн хохирогч гэдгийг? Эрүүл бус ухаантай сэтгэл мэдрэлийн өвчтэй болчихсон. Яхаас ч буцахгүй хүмүүс өөрсдөө ч тэрийгэ мэдхгүй бидний дунд явж байна шүү дээ. Харахад хүн шиг л хүн. Энэ хүмүүсийг харгислэл үйлдэж шоронд очихоос нь өмнө эмлэх тавиачих ёстой байсан юм. Гэлээ. Энэ бүхнийг дэнслэн бодож явсаар шөнө гэртэ харж унтахаар хэвтгэхэд тэр бодол дуусахгүй шууд л үргэлжлэнэ. Хараал эдсэн тэр новшийн багын төрх нүдэнд харагдаж, хоёр настай жаахан амтан мөлхөөд явж байсан байхтай гэж бодогдно. Тэгсний адгийн шаар мөлхөж яваагүй л байх гэж төөрөн үйлийн өр, бурханд хүртэл тэрсэлмэр санагдаж бачуурхан олон. Нэг удаа эмэгтэйчүүдийн хорхот дөрвөн настай охин ээжийгээ эргэж ирэхээр болов. Сурулж ил гэлээ. Эц төгсгөлгүй чөтгөрийн тойрог, дуусашгүй хүчирхийлэлд цэг тавихын тулд эхэн аавын хөнөөж, өөрөө улсын асрах газар очисон гунигт түүх. Дөрвөн настай охин хүүхэд бол бүхнийг ойлгоно. Ээж нь хашаанд доторх хашаанд байдаг чангын шоронд багдаа 15 жилийн ялтай. Эх хүн зүн совингоро үргэлж хүүхдээ хамгаалж байдаг. Хүүхэд нь ямар нэгэн аюул тулгарх болоход хаанаас ч маш их хүч зориг гэнэт гарч ирдэг. Өөрөө хичнээн зодуулж тамлуулж байсан ч үрийнхэн төлөө эцсийн чадлаа шавхдаг. Тэмэл зүйл болж. Ингээд асрамжинд байдаг хүүхэд ээжигээ шоронд эргэж ирэв. Хүүхдээс заримдаа цочмоор хурц ухаан гардаг шүү дээ. Зүв бурууг бүүмэд. Тэр өрөөнд би нэг тийм сурлаждаг маягийн юм хийх үүрэгтэй болов. Хаалгонгон ээж охин хоёр уулзах болоход ээж нь охин хараад шууд уйлаад эхэллээ.
Камер яваад л байдаг. Бараг бүтэн цаг ойллаа. Ээж ч охин ч үгс үггүй ойлаад л байлаа. Үг хэлэх гэж оролдсон ч ээрээ дэвлэхгүй зөвхөн ойлчилж чадах ажээ. Хэн ч юу ч дуугарч чадсангүй. Тэгсхийгээд хүмүүс камер юмсаа унтраагаад гарч явхад би үлдв. Дахиад яг нэг цаг тасралтгүй үйлсээр эргэлтийн цаг дуусав. Нэг ширхэг үг утга учиртай аваа гаргаагүй тэр уулзалтанд ямар ч үг хэрэггүй байсан юм. Эх үрийн холбоо гэдэг нь ийм учиртай юм болов гэмээр мэдрэмж. Тэр шөнө бас л нойр хүрсэнгүй. Зүүрмөглөх болгонд хар дарсаар дахиад л үүр цайлхав. Бусдын эрхэнд зовсноос өөрийн эрхэнд жарга гэж үг бий. Шоронд байгаа ихэнх хүмүүсийн хувьд эрх чөлөөтэй зовж жаргаж яваа таны амьдрал бол мөрөөдлөн юм. Хорих ангид хийсэн нэвтрүүлэг яваа яваандаа олон нийтэд тэр бүр дэлгэгдээд байдгүй хүн сэдв рүү орсон. Эр биеийг олж төрсөн ч оюун санаа бүх зүйлээрээ эмхтэй хүмүүжигчтэй таарав. Наранд байхдаа ч сайхан бүсгүй гээгддэг байж. Урд үстэй, торомгор алаг нүдтэй, айлгүй, намжиртай, хаанаас нь чарсан эмхтэй хүн. Нэгэн жижиг газар үсчин хийдэг, сайн ч үсчин байж. Нэг өдөр үйлчлүүлэгчтэйгээ шалахгүй юмнаас олж маргалдан, аль аль нь тэвчиж чадалгүй барьцалдаж яваад, гин сэрэггүй түлхэж өрхтөл газар унаж, гидсэнд нь байсан ам цулбчхаж. Хэн ч ийм зүйл болно гэж сансангүй. Хэдхэн хоногийн дараа л хэдэн зуун нүцгэн толгойтой ирчүүдийн дунд үсээ хусуулаад сууж байсан гэдэг. Эхний 2 сар бараг өдөр болгон уйлж. Төсөөлөд үзтээ. Гоо үзэсгэлэнтэй нэг бүсгүйг хэдэн зуун шүлэнгэтсэн ирчүүдийн дунд зүгээр хайчхаж гээд. Энэ мэт хурц ярьслахуудыг зургтаар маш зоригтой гаргав. Тунгудалгүй нэг л өдөр нэвтрүүлэг зогссон гэлээ. Хууль зүйн сайд нэвтрүүлгийг зургтаар гаргахыг хориглжээ. 50 дугаар нэвтрүүлгийн бараг тал нь явчихсан байхад шүү дээ. Яг үнэндээ би ч цаашаа явах тэнхээгүй болчихсан байсан юм. Бүтэн сар огт нойргүй явсан. Гар хөл нүдний булчин татаж хийм хардаг. Унтаас ирвэн мэдэгдэхгүй зомби шиг амтан болсон байв. Шорон гэдэг газраас шар хадны гэдэг эмлэг рүү шилжсэн нь тэр. Эхний 2-7 хоног юу болсноо мэдэхгүй шаху. Маш хүчтэй нойр сулах юм, унтуулах тариагаар бөмбөгдсөөр арай гэж нэг юм булчин судлаж авсан байх. Нүд тойрсон булчин руу жижиг зүгээр олон удаа тарина. Хиймэгц хараинда сул шээж байгаа юм шиг санагддаг халуун тариа хийн. Махан биеэр ярвал миний сэтгэл зүрх гэдэг өдөр шөнөгүй олон хоног хэмх нүдүүлсэн. Нүд ам толгой тарихгүй яз яз цохиулсан аятай болсон байж хүлээ. Сэргэж явах гэж лав 1 жил болсон. Тэр өвөл бараг 5 эмлэг дамжсан санагдна. 5 шард байдаг зүүний өвөр Монгол эмчтэй эмлэг, энергийн эмчилгээ, Монгол уламжлалт эмлэг, буцаад шархад гэж явсаар тэр өвлөө авсан. Нэг жижигхэн хар чимдаан чирээд л нэгээс нөгөөд явдаг байлаа. Анх л шархатанд очиход байс хийгээд л амьсгал боочих гээд маш хэцүү байв. Тийм юм үзээгүй хүндэц үрлэж хэлвэл нүүрэн дээр чин дэрээр дараад бүтээж алхаар оролдох мэт. Эсвэл толгоогоор чин усанд хийгээд гаргахгүй байх мэт. Хий дэмэйл амт тэмцэн тээчгнээд байна. Тэгсэн хэрнээ үхэж өгөхгүй. Гайгүй болсноо ахиад л генет ихлэн. Хугарсан хөл бол чиг бариад боогсон. Хүнд хагалгаа бол шүдээ зуугаад давхсан. Гарт баригддаггүй, нүдэнд үзэгддэггүй сэтгэл химээх эргэтэн өвдөхөд, айдас химээх мангас дарангуулхад яаж ч болдоггүйг, ямар хэцүүг тэгтэл ойлхов. Ийм үед хүлэн зөвшөөрөх, тэмцэхэ болох нь ганц эмчилгээ болдог. За за, чи намайг алах гэж байгаа бол ал. Би үнэхээр чамайг яаж чадахгүй юм байна. Бууж өглөө, хүлэн зөвшөөрлөө. Алив, эннээс илүү яаж боомор байна? Яаж зовооч болохоор байна? Бобо, зовоо зовоо. Галзуу солиотой хүн аятай ингэж яриад л байж байна. Үл мэдэх тэр хүчтэй хилцэр хийж байгаа мэн тэр. Сүүлдээ бараг бүх шашинд итгүүлч итгэчихий гэж боддог. Өрөвдөлтөө сүсэг бичрэлтэн болсон байв. Мухар сүсэгт нэг бол их тэнэг хүн итгэн, эсвэл аргаа барсан хүн л итгдэг ажээ. Би тэр аргаа барсан хүн нь болж таарав. Энергиэр эмчилдэг гэх хүмүүс ирж, миний аврад наалтсан хар юмнууд гихчийг чимхэн авч шидцгийх нь хөвжөлтэй чим шиг. Тэгж тэгж цагаан сартай золгов. Орон гэргүй хүмүүсийн төлөө 20 гаруй жил явсан 70 настай Тамара эмээ золгохоор, улайстан баатар хайрхны өвөрт очив.
Гуч дөнгөж гарч ивсэн ганц хүүгээ архинд алдаж, хүн бүр тариншааны тэнэмлэхүүн болчихсон байхад татаж авч хүжрэхгүй явсаар, тэр чигээрээ сураггүй усанд үнэн голоосоо харамсан зөвхөн өөрийгөө буруутгаж, одоо хүртэл хүүгээ амьд байгаа гэж найдан хайж бидэрч явдаг ийм нэгэн буураа юмсан. Царай зүс чинь яагав, залуу хүн байж сүнс нь зайлчихсан аятай гэж байна. Би ч бүх учраа хэллээ. Эмээ жаахан дуугүй сууж байснаа. За, чи чи явдаг бүхэл газраар нь явж. Гэхдээ хөгшин чавганц гэж намайг олохгүй бол ардын нэг бор арга байдаг юм. Чи шинийн гурван өнгөрөөгөөд над дээр нэг долоо хоног хүрээд ирэх үг хэлээ. Надад угаасаа сонголт үлдээгүй тул тэгээл гэлээ. Хэлсэн өдөр нь цүнхээ үрээд эмээ дээр очив. Оройхон тийшээ эмээ гал түлж учиргүйг харцаа чанлаа. Баг байхтал усанд ордог байсан урт гонцгой хувин шиг юм оруулж ирснэ. Хувцаа тайлаа дотор нь ороод суучих гэв. Тэгээд л нөгөө хар цагаараа намайг угааж гарлаа. Шангаар хутхаад л толгой цээжгүй урсхаад л байх. Их халуу юм аа. Битгий маяглаад бай гэдэл загнаж байна. Багийн явдал санаанд ороод чаахан инээж байгаад л усанд орж дууслаа. Дараа нь сүүлэн тосоор намайг бүтэн тослов. Тосолж дуусаад том хүнчилд битүү үлгийдөөд хэвтүүлчихлээ. Зууган дээр дахиад л нэг юм буцалгаад байх аж. Өтгөн цайч юм шиг. Амандаа нэг юм бувтнаад л жаахан жаахан юм нэмж хийгээд байх юм. Эх удаан буцалсан учраа залхуу хүрээд сүүлийн хэдэн сар анхудаа шахам нойрч хүрэх шиг. Бүтэн тогоо юм буцалж буцалж нэг том сиян аяганы хертээ өтгөн хар юм болов. Сайхан оочоод уучхал гэж байна. Уужил орхилоо. Нэг мэдсэн унтчихж, шүн огт сэрэлгүй бүтэн унтжээ. Ийм маягаар эмээ надад долоо хоногийн турш 9 жорын шар тос элдвийм идүүлж домонсоор байтал биеийн байдал үзтэл сайжраад эхлэв. Ядчил булчин шөрмөс татах нь багасв. Нойртой болох шиг жаргал алга. Өргөс авсан мэт шинэ хүн болоогүй ч тэр бүх хүнд үеийг давчих шиг л санагдсан. Насаараа талархаж явх хүн бол тамаараа эмээ минь билээ.